Өнөөдөр биднэрт Монгол Улсын хүн амыг 2024 оны байдлаар аймаг нийслэлээр нь ялгаж өгсөн байна. За тэгвэл энэ мэдээллийг хэдүүлээ хэрхэн газрын зураг дээр оруулах дата мэдээллийг илүү хялбараар харах боломжтойг үздэцгээе. За тэгэхээр бол эхлээд дэлгэцэнд харагдаж байгаа шорткодыг оруулна. За уг цонх нэгдэн энэ дээр хэдүүлээ search хэсэг дээр нь map гэж бичээд өгчнө. За тэнгууд энд Bing Map гэж гарч ирж байгаа. Maps гэж гарч ирж байгаа. За энэ дээр add хийгээд өглөө. Continue хийлээ. За тэнгууд ийм дэлгэц нэгдэж байгаа. За энийг хэдүүлээ. За ингээ оруулаад ирье. За түүний дараагаар төлөө энэ filter гэдэг дээр нь дараад select data. За энэ дээр хэдүүлээ энийгээ сонгоод авчна. За нийт гэдэг хамгийн доотлын хэсгийг оруулахгүйгээр сонгож авлаа. Окей дарахаар за та бүхэн харж байгаах дэлгэцэнд шууд Монгол Улсын газрын зураг дээр одоо ийм дугуйг тухайн одоо хүн амынхын тооноос хамаарат дугуйг хэлбэртэй харагдаж байгаа. За энийг хэдүүлээ томруулад харах юм бол аймаг дээрээ одоо тухайн хэдийн хэмжээний хүн амтай гэдгээс шалтгаалаад дугуйн тойрог нь өөр байгаа гэсэн. За хэдүүлээ жишээлбэл завхан дээр дарахад 70719 хүн амтай юм байна 2024 оны байдлаар. За энд арангаа дээр дарангууд 91559 хүн амтай байсан юм байна. За хаад эндээс хэдүүлээ өмнө говь дээр дарвал нийт 77370 хүн амтай байсан юм байна гэдэг дата мэдээллийг эндээс ингээ харж болж байна. Ингээд оруулаад өгөх юм бол дата мэдээлэл нь илүү харахад хялбар бас хүн одоо илүү их мэдээлэл өгч чадах нэ.